За, сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За, өнөөдөр багш нь та бүхэнд металлын идэвхтэй эгнээ гэдэг хичээл орно. За, сурах бичгийнхээ 76-аас 77 дугаар хуудсыг нээгээд давхар яваарай. За, хичээлийнхаа сэдвийг бичицгээе. За, металлын идэвхий эгнээ. За, бид нар ерөнхийдөө бол металлуудыг амьдрал дээр маш олон зүйлээр хэрэглэдэг байгаа. За, үүний нэг жишээ гэвэл зэс, хөнгөн цагаан төмрийг бид нар ихэвчлэн цахилгаан утас болгон ашигладаг. Мөн дулаан дамжуулагч болгон ашигладаг, тийм ээ. За, тэгвэл энэ юуны учир энэ металлуудыг цахилгаан дулааныг дамжуулагч болгон ашиглаад байгаа юм бэ гэдэг асуудал бидний өмнө дэвшигдэн тавигдаж байна. За, тэгвэл бүгдөөрөө 9 дугаар ангид үзсэн металлын тас дорнотоор металлын холбоо гэдэг хичээлийг сэргээд санацгаая. За, тэгвэл багш нь энэ дээр металлын тас дорнотторын бүтцийг үзүүлсэн байна. За, металлын тас дорнотор яаж үүсдэг вэ гэхээр металлууд нь гадаад давхраан дахь валентын электроноо алдаж чөлөөт ионыг үүсгэдэг. Тэгвэл энэ чөлөөт ионууд нь валентын электронууд нь юу болдог вэ гэхээр чөлөөт электронууд болж хувирдаг байгаа. За, тэгвэл энэ хоёрын хоорондын таталцсан үйлчлэл, харилцан үйлчлэлийн хүчээр цахилгаан статик хүчээр химийн металлын холбоо үүсдэг байна. За, тэгвэл металлын тас дорын загалаан дээр металлын ионууд байрлаж, түүнийг металлын ионуудын зай завсраар нь чөлөөт электронууд байрладаг. Энийн үндсэн дээр юу вэ гэхээр металлууд маань цахилгаан дулааныг маш сайн дамжуулдаг байх нь. За, тэгвэл багш нь үргэлжлүүлээд 9 дугаар анги, 8 дугаар ангид үзсэн энэ хичээлийг сэргээн сануулаад металлын нягт хайлах буцлах цэг та бүхэнд графикаар үзүүлсэн байна. За, металлуудын нягтыг харах юм бол калийгаас натрийн 1-р бүлгийн металл, кальцигаас магний 2-дугаар бүлгийн үндсэн дэд бүлгийн металлууд байх нь, хөнгөн цагаан 3-дугаар бүлгийн металл, цагаан дулга, хар дулга маань 4 А бүлгийн металлууд байх нь. За, эдгээр металлуудын хувьд нягт нь бол маш бага байх нь гэдэг санаа гарч ирж байна гэсэн үг. Мөн шилжилтийн металлуудын хувьд болохоор харьцангуй өндөр нягттай ажиглагдаж байна. За, хайлах буцлах цэгийг харах юм бол яг түрүүний ажиглагдсан зүй тогтнол давтагдаж байна гэж харж болохоор байна. За, тэгвэл багш нь металлуудын идэвхий эгнээг бид нар 8 9 дугаар ангидаа үзсэн байгаа. 8 дугаар ангидаа бүр туршилтаар баталж гаргаж ирсэн байгаа. За, тэгвэл багш нь та бүхэнд элементүүдийг таалгая. За, мөнглөг цагаан өнгөтэй утгаар зүсэгтхүйц зөөлөн хүйтэн ус сулруулсан хүчлэлтэй эрчимтэй уруулд ордог металлыг нэрлэнэ үү? За, 20 дугаар металл. Мөнглөг цагаан өнгөтэй усны уур сулруулсан хүчлэлтэй харилцан үйлчилдэг соронзлогддог металлыг нэрлэнэ үү? 3 дугаар металл гялалзсан шар өнгөтэй цахилгаан дулааныг сайн дамжуулдаг. Ус хүчилтөрөгч сулруулсан хүчлэлтэй харилцан үйлчилдэггүй металлыг нэрлэнэ үү? За, ингээд та бүхэн маань энэ гурван металлыг эхний ээлжинд таамаглаад олоод сууж байгаарай. За, үргэлжлүүлээд багш нь металлын идэвхий эгнээнд оръё. За, металлын идэвхий эгнээг бид нар ерөнхийдөө бол 8 дугаар ангидаа үзчихсэн. За, тэгэхээр энэ бичлэгийг үзээд бүгдөөрөө металлынхаа идэвхий эгнээг санацгаая. За, бичлэгт цагаан тугалга, төмөр, магний, зэс, цайр, кальци гэсэн металлуудыг авсан байна. За, эдгээр металлууд дээр сулруулсан усны хүчлийг нэмж байна. За, юу ажиглагдах бол? За, металлуудыг харах юм бол металлууд маань гялтантай, зэсээс бусад металлуудын хувьд болохоор мөнглөг цагаан өнгөтэй байх нь. Зэсийн хувьд улаан хүрээн өнгөтэй байх нь. За, сулруулсан давсны хүчлийг хийхэд цагаан тугалга төмөр хоёр дээр өөрчлөлт бага, магнигийн хувьд маш их хэмжээний хийн бөмбөлөг ялгарч байна. За, мөн цайр дээр хийхэд урвалын эрчим ингэж ажиглагдаж байна. Кальцигийн хувьд, за, кальци дээр сулруулсан давсны хүчлийг нэмэхэд урвал эрчимтэй явагдаж байх нь. Тэгвэл металлуудын эрчмийг хэрхэн яаж тодорхойлж болох вэ? Ямар аргаар тодорхойлж болох вэ? Ямар шинжид нь үндэслэж тодорхойлж болох вэ? За, ингээд харах юм бол энд ялгарч байгаа хийн эрчмээр нь тодорхойлж болох нь металлуудыг. За, тэгвэл хамгийн идэвхтэй металл ямар металл вэ? За, энэ урвалыг харахад кальци нэгдүгээр металл байна. Урвал маш эрчимтэй явагдаж байна. А цайрын хувьд. Хийм өвлөг үүсэж байна. Магнийн хувьд бас эрчимтэй явагдах нь. Зэсийг харахад зэс дээр сулруулсан давсны хүчлийг хийхэд ямар нэгэн өөрчлөлт ажиглагдахгүй байна. За мөн төмрийг одоо бүгдээрээ ажиглацгаая. Төмөрт ямар өөрчлөлт гарсныг нь харцгаая. За, төмрийг сайн ажиглах юм бол төмрийн гадаргуу дээр хийм бөмбөлгүүд үүссэн харагдаж байгаа. Хийм бөмбөлгүүд үүсэж, хийм бөмбөлөг бас ялгарч байна. За, дараагийнх нь цагаан тугалга. За, цагаан тугалгын гадаргууд маш бага хэмжээний хийм бөмбөлөг үүсэж байна. Энэ нь ерөнхийдөө төмрөөс бага идэвхтэй байна гэдэг нь харагдаж байна гэсэн үг. За, тэгвэл эдгээр урвалуудыг, энэ туршилтыг одоо бүгдөө идэвхийг нээгээрээ шалгаж үзцгээе. За, хамгийн идэвхтэй металл нь кальци байна. Хоёрдугаар металл магний байна. Гурав идэвхтэйгээрээ цайр байна. Тэгээд төмөр, цагаан тугалга, зэс гэсэн дараалалаар ерөнхийдөө л идэвхийг маань бүтээгдэж байна. За, тэгвэл металлуудыг хүчлэлтэй урвалд орох эрчмээр нь бид нар ерөнхийдөө сая үзлээ. За, хүчлэлтэй урвалд орох эрчмийн хувьд эхний таван металл калигаас хүнгэн цагааны хооронд урвал маш эрчимтэй явагдсан. За, энийг бид нар сая кальцигийн жишээгээр харлаа. За, тэгвэл кальци давсны хүчлэлтэй урвалд орох юм бол кальцийн хлорид нэмэх нь ус төрөгч үүсгэнэ. За мөн төмөр бас идэвхтэй урвалд орж идэвхтэй урвалд орсон. За, төмрийн хувьд бас юу үүсэх вэ гэхээр төмөр дээр нэмэх нь сулруулсан давсны хүчил 2 хлор 2 бас ус төрөгч хий байдлаар ялгарх нь. За, металлуудын сулруулсан хүчлэлтэй харилцан үйлчлэх урвалыг бүгдөө хамтдаа судлаа. Одоо бүгдөө магнийгийн устай харилцан үйлчлэх урвалыг судалцгаая. За, энэ бичлэгнээс харахад магний болохоор мөнглөг цагаан өнгөтэй байх нь. За, хатуу төлөвтэй байх нь. Мөн магний цахилгаан дулааныг маш сайн дамжуулдаг гэдгийг одоо энэ туршилтаар баталж байна. За, үргэлжлүүлээд магний устай урвалд орох шинжийг нь туршъя бүгдөө. За, магнийгийн хувьд хүйтэн устай болон усны хуртай ордог онцлог шинжтэй байгаа. За, тэгвэл энэ туршилтаар юу ажиглагдаж байна вэ гэдгийг бүгдөө хамтдаа харцгаая. За, магнийг усанд хийхэд өөрчлөлт маш бага ажиглагдаж байна. За, магнийгийн хувьд устай, хүйтэн устай болон усны уртай урвалд ордог онцлог шинжтэй байгаа. За, тэгвэл одоо бүгдөө энэ урвалд юу үүсэж байна вэ гэдгийг харцгаая. За, урвалыг халаахад маш их хэмжээний хийм бөмбөлөг үүсэж байна. За, тэгвэл энэ урвалыг тэгш тэглээр илэрхийлэх юм бол магний хүйтэн устай урвалд орохдоо магнийн гидроксид нэмэх нь ус төрөгчийг үүсгэдэг. Ус төрөгчийн хийг үүсгэж байна. За, цаашаа мөн магний халуун усны уртай урвалд орохороо магний оксид нэмэх нь ус төрөгчийн хийг үүсгэж байна. Тэгэхээр металлын идэвхий эгнээг ерөнхийдөө бүтээхдээ сулруулсан хүчил, хүйтэн ус, усны уур агаартай урвалд орох шинжид нь үндэслэгдээд металлын идэвхий эгнээг бүтээдэг байгаа. За, тэгвэл одоо бүгдөөрөө өмнөх ангид үзснээ сэргээн санацгаая. За, сулруулсан хүчлэлтэй калигаас хүнгэн цагаан эрчимтэй урвалд орно гэж өмнө үзсэн. Мөн цайраас цагаан тугалгын хооронд идэвхтэй урвалд орно. Зэс мөн алтын хувьд болохоор урвалд орохгүй гэсэн шинж ажиглагдаж байна. За, мөн хүйтэн устай. Хүйтэн устай урвалд орохдоо калигаас магнийгийн хооронд маш эрчимтэй урвалд орж байна. Харин хүнгэн цагаан эхлээд алт хүртэл ерөнхийдөө бол урвал явагдахгүй гэж үзэх нь. За, хүнгэн цагааны хувьд болохоор онцлог металл байгаа. Гадуураа оксидын бүрхүүл үүсгэждэг учраас устай заавал оксидын бүрхүүлийг нь арилгаж байж урвал явагддаг онцлогтой. За, усны уурын хувьд болохоор магний хүн юу цайр төмөр гурвын хувьд болохоор усны ууртай урвалд орж. Металлын оксид ба ус төрөгчийг үүсгэдэг онцлогтой. За харин бусад металлуудын хувьд болохоор усны ууртаа урвалд орогдохгүй байх нь. За тэгвэл агаартаа урвалд орохыг нь бүгд харцгаая. За агаартай урвалд ороход калийгаас хүнгэн цагаан хүртэл халаахад шатаж оксидуудыг нь үүсгэдэг. За мөн хүнгэн цайр төмөр болохоор халаахад бага зэргийн дүл үүсгэн шатдаг онцлогтой. За мөн эндээс оксид нь үүснэ тухайн металлуудын. За харин хар тугалгаас зэс хүртэл халаахад түүний оксидууд л үүснэ. Энд шатах урвал явагдахгүй байх нь. Эсэлдэх урвал явагдах нь. За харин мөнгө хүнгэн цагааны хувьд алтын хоёрын хувьд болохоор урвал явагдахгүй нь. За тэгвэл саяны бидний үзсэн хичээлээс энэ гурван металл юу байсан бэ, хүүхдүүд ээ? За эхний металл мөнгөлөг цагаан өнгөтэй хутгаар зүсэгтгэц зөөлөн металл ус болон сулруулсан хүчилтэй маш сайн эрчимтэй урвалд орно гэвэл энэ ямар металл вэ? За мэдээж энэ дээр натрий байх нь. За хоёрдугаар металл. Элементийн нэр натрий. За хоёрдугаар металл мөнгөлөг цагаан өнгөтэй усны ууртай сулруулсан хүчилтэй харилцан үйлчилдэг соронзлогддог металл. Гэвэл би эндээс юуг харах боломжтой вэ гэхээр усны ууртай урвалд ордог металл гэх юм бол төмөр цайр хоёрын нэг нь байна. А соронзлогддог гэдэг шинжид нь үндэслэгдээд энэ металлын нэр төмөр байх нь. За гуравдугаар металл гялалзсан шар өнгөтэй цахилгаан дулааныг сайн дамжуулдаг. А ус хүчилтөрөгч сулруулсан хүчилтэй урвалд ордоггүй металлыг нэрлэнэ үү? Энэ ямар металл вэ? Устай урвалд ордоггүй, сулруулсан хүчилтэй урвалд ордоггүй гэхээр энд зэс, мөнгө, алт байх нь. Тэгвэл энэ металлын нэр алт байх нь. Мөнгөлөг гялалзсан шар өнгөтэй гэдэг шинжид нь үндэслэж алтыг сонгож авч байна. За тэгвэл өнөөдрийн хичээлийг бүгдөө бататгая, сурагчид аа. Өнөөдрийн бататгахын сэдэв: дараах элементийн аль нь цахилгаан дулааныг сайн дамжуулах вэ? Яагаад? За энэ аль хувилбар нь хамгийн зөв бэ? За мэдээж хүнгэн цагаан. Энэ зүй тогтол маань яагаад сайн дамжуулдаг вэ гэдэг зүй тогтол нь гадаад давхраан дахь электроны тоотой холбоотойгоор гарч ирж байгаа. Хөнгөн цагаан гадаад давхраандаа 3 электронтой, 3 электроноо алдаж чөлөөт электроныг үүсгэдэг. Ийм учраас хөнгөн цагаан цахилгаан дулааныг сайн дамжуулах нь. За гэрийн даалгавар. Гэрт хүүхдүүд ээ. Металл цайр хар тугалгын усны уур. А металл кальцийн хүйтэн ус. А зэсийн сульфат купрум SO4 ба төмрийн харилцан үйлчлэх урвалын тэгштгэлийг бичиж тэнцвүүлнэ үү? За анхаарал тавьсан явдалд баярлалаа. Дараагийн хичээлээр уулзтлаа, түр баяртай.